ерөнхий хөтөлбөр батлах асуудал хэлцэж байна. За энэ санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийн хүрээнд 334 сая Америк долларын санхүүжилтийг авах асуудлыг ярьж байна. За энэ 334 сая Америк долларын 75% нь Азийн хөгжлийн банкны энгийн өх үүсвэрээс байгаа. Нэлээд өндөр хэсэг нь 252 сая ам доллар болж байгаа тэр нь. За бусад нь бол хөнгөлөлттэй их үүсвэрээс ингээд авч байгаа. За энэ зээл бол үндсэндээ одоо манай сангийн амны сүүлийн 2-3 жилд долж ирээд байгаа нэн хөнгөлөлттэй зээлтэй харьцуулахад харьцангуй өндөр өртөгтэй ийм зээл байгаа. За гэтэл энэ өндөр харьцангуй өндөр өртөгтэй зээлийн тал хувийн шахуун бол Улаанбаатар хотын агаарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2-т төсөвлөгдсөн байна. За энэ нь бол дүнгээрээ 160 сая доллар буюу 420 тэрбум төгрөг болж байгаа юм. За тэгэхээр өмнө нь одоо агаарын чанарыг сайжруулах, утаатаа тэмцэх энэ одоо зүйлд 2008-аас 2016 онд 557.2 тэрбум төгрөг зарцуулсан байх юм а. Үүний 164.1 тэрбум төгрөгийг нь улс нийслэлийн төсвөөс, за бусдыг нь яг үүнтэй адилхан зээл тусламжаар санхүүжүүлсэн байна. Төрөл бүрийн яндангийн шүүлтүүр, зуух, тийм ээ, гэрийн дулаалга, сургалт, семинар гэж маш их мөнгө ингээд зарцуулсан. За энэ агаарын чанарыг сайжруулах хөтөлбөр 1 гэдгийг нь одоо хэр зэрэг дүгнсэн бэ? Сангийн яамнаас ажлын хэсэг гараад энэ ажлыг нь дүгнж байгаа юм гэсэн ойлголттой байгаа. Энэ талаар сангийн сайд энэ хэр зэрэг хэрэгжсэн юм бэ? Алдаа дутагдал нь юу байсан юм бэ? Тэгээ цаашдаа энийгээ давтахгүй байхын тулд агаарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2 гэдэгт одоо ямар учраас 160 сая доллар энэ харьцангуй өндөр өртөгтэй их үүсвэрийг хийх гээд байгаа юм бэ гэдэг дээр та нэг хариулж өгөөч. Тэгээ мөн энэ Азийн хөгжлийн банк болон уур амьсгалын ногоон сангаас дөнгөж сая төрөөч асуудлаар бидний одоо дэмжсэн нэн хөнгөлөлттэй зээл байна. Нэг хэсэг нь буцалтгүй тусламж байна. Нэн хөнгөлөлттэй зээл нь 175 сая Америк доллар байгаа юм. Буцалтгүй тусламж нь 53 сая Америк доллар байгаа юм. Тэгээ энийг нь бас 10 мянган өрхийн одоо ногоон орон сууц гэр ороолыг дахин төлүүлэх хөтөлбөр гэж байгаа юм. Уул нь агаарын чанарыг одоо сайжруулах хөтөлбөр нэг нь үр дүнгуй зарцуулагдсан. Цэвэр агаар сангаа байгуулад тэгсэн мөртлөө огт цэвэр агаар байхгүй байж ч цэвэр агаар сангаар асар их мөнгө зарцуулсан, зардал гаргацсан байж ч дахиад агаарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2 гэж батлахын оронд энэ орон сууцч болох хөтөлбөрөө оновчтой болоод зарцуулбал зүйтэй байсан юм шүү. Тэгээ энэ төрөвчэн Азийн хөгжлийн банк уур амьсгалын ногоон сангийн 175 сая долларын нэн хөнгөлөлттэй зээл 53 саяын буцалтгүй тусламж дээр бас гүшүүд нэлээд шүүмжлэлтэй хандж байна л да. Энийг ингэж жишээлбэл Яармаг тэр хашаалтсан хоосон газар дээр тийм ээ орон сууц барьж газрын аймаг дэмжиж одоо тодорхой нэр бүхий аж ахуй нэгж дээр бизнесийг дэмжиж чахаар яг тэр нэмэлт нэг минут одоо авч яг тэр гэр хорооллын бүсэд нэг минут өгье. Амьсгал сайхан гişönt. Яг тэр гэр хорооллын бүсэд байгаа тэр янданг таглах, тэр айлуудын газар чөлөөлөх энэ ажилд одоо энэ 175 саяын нэг өнгөлтөө зээл 53 саяын буцалтгүй тусламж, дээрэс нь бүгд найрамд Солонгос улсын Эксим банкны 500 сая долларыг зарцуулж болохгүй байна уу гэдэг маш тодорхой асуумаар байна. Өөрөөр хэлбэл нэг хэсгийг нь тэртээ тэргүй энэ нэн хөнгөлөлттэй зээлийг чинь усаас төлнө. Эхний бас 10 жил нь төлбөрөөс чөлөөлөгдөн 40 жилийн хугацаатай байгаа юм чинь газар чөлөөлөх яг тэр бүсийнхээ айлуудыг орон сууцанд оруулчаад тэрийг нь газрыг нь улс авчаад тэртээ тэргүй улс зээлийн төлөх юм чинь тэнд нь болохоор гэр ороолын дараа дараагийн орон сууцчлуулах хөтөлбөрөөр хэрэгжүүлэхгүй бол гэр ороолууд нь байгаад байдаг. Нэг хоосон газар хэсэг бизнес газрын наймыг дэмжиж бүр хотын захаар орон сууцчлуулад байдаг. Ийм байдлаар мөнгө өрн таран явагдах гээд байна. Энд дээр таны байр суурь гэсэн.
За, хөрлөө тэр сайд хариулъя. За, энэ Улаанбаатаруудын агарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2 гэдгээр энэ 160 сая доллар гэдэг бол яг нэг утаан зориулна гэсэн үг ш. Нөгөө валютын санта тохирсон өргөдсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд бид нар одоо төсөв дээрээ нэмэлт санхүүжилт авахаар Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, JICA нартай ингээд тохиролцсон байж байгаа. А тэгэхээр Азийн хөгжлийн банктай одоо бодлогын арга хэмжээнүүдийг бид нар тохирч байгаа. А тэгээд ерөнхийдөө энэ Улаанбаатаруудын агарын бохирдлыг бууруулах гэсэн ерөнхий нэг юм бодлогын хэд хэдэн арга хэмжээнүүдийг тавьсан. Тэр нь одоо хууль эрх зүйч бай, янз бүрийн юмуд байгаа. Тэгээд тэрүүгээ биелүүл төсөв дээр одоо төсвийн дэмжлэг болгож өгч байгаа мөнгө юм байгаа юм. Зориулт яг агарын чанарыг сайжруулах зарцуулах албагүй. Энэ бол зүгээр төсвийн төсөвт зориулт дэмжлэг болгож өгч байгаа мөнгө, ийм хэлбэр, ийм мөнгө. Одоо нөгөө JICA-гийн 280 сая доллар, 80 сая долларыг л мөн л ялгаагүй төсөлт өгнө. Гэхдээ тэрүүгээ тухайлбал энэ Улаанбаатар хотын шинэ нисэх онгоцтой буудалтай холбогдсон байж байгаа бодлогын матрикс дотроо энэ Улаанбаатар хотын шинэ нисэх онгоцтой буудлыг нөгөө менежментийн гэрээгээр хийнэ гэдгийг бодлого арга хэмжээ болгоод оруулчихдаг. Тэгэхээр нөгөө 280 сая доллар бол нисэх онгоцтой буудлаар зориулж зарцуулагдана гэсэн үг ш. Тэгэхээр энэ дээр бид нар бас жоохон их хөлд оруулахдаа арай жоохон өөрөөр оруулахгүй бол төсвийн дэмжлэг юм байна. Түүнээс биш яг агарын чанарт зарцуулагдахад зориулагдж олгогдож байгаа одоо мөнгө гэж одоо ойлгож болохгүй. Энэ дээр бид нар бодлогын арга хэмжээнүүдийг тохироод Азийн хөгжлийн банктай тохиролцсон зүйлүүдээ тэгээ хэрэгжүүлээ явж байгаа учраас энэ цаашдаа дахиад 160-ыг өгч болно гэсэн юм орж ирж байгаа. Яг өнөөгийн нөхцөл байдал дээр бид нар энэ валютын нөөцөө үрдүүлэхтэй холбоотой валютын ханшин дээр ирж байгаа одоо тэг хөдөлгөөн эднэрийг хараад үзэх бид нар энэ 160 сая долларыг төсвийн дэмжлэгээр авах нь тэгэхээр бас бидэнд хэрэгтэй байгаа гэдгийг хэлье. Энэ төслүүдийг амжилттай хэрэгжих чинь хүртэл нь бол энэ 160-аас ингээл холбогдсон явж байгаа гэдгийг хэлээ. За Улаанбаатар хотын агарын чанартай холбоотой өмнө хэрэгжсэн одоо төсөл арга хэмжээнүүд дээр одоо сангийн аан бол одоо шалгалт бол одоо хондоо хийгээгүй байгаа. За. За, ерсэн гэж шууд. Хэрэггүй. Сайн улсын хурал руу оруулсан баримт бичгээр 160 сая долларын чин Улаанбаатар хотын агарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2-т зарцуулна гэх ингээд заасан байгаа хгүй. Тэгээ бид нар энийг нь хилцээд дэмжих гээ зөвшөлдсөх гээд байж байна тийм ээ. Тэгэхээр эн чинь хэрвээ эн чинь өөр зүйл зарцуулах юм а заавал энэ далбгүй гэсэн мөртлөө улсын хурлаар юм хариуцлагатай одоо юм асуудал хилцчихэж хөтөлбөр 2-т зарцуулна гэдэг ийм байдлаар бас оруулж ирж байгаа болохгүй. Энийг солих хэрэгтэй ч юм уу. Хоёрдугаар нь агарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2 гэж заасан юм чинь юм хөтөлбөр 2 гэдэг нь яг юу юм бэ? Хэдэн дөрөв төсөлхтэй байгаа яг юу хийх гээд байгаа юм бэ? Тэг яагаад ингэ бичсэн юм бэ? Хэрэв өөр зүйл өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд одоо өөр зүйл зарцуулж болно. Гэхдээ бодлогын зээл байж болно. Бодлогын зээл гэчаад яг юунд төслийнх нь нэр нь болохоор агарын чанарыг сайжруулах хөтөлбөр 2 гэд маш тодорхой бичсэн байгаа байхгүй юу? За хөрлөө тарсаа даруулээ. За энэ Улаанбаатаруудын агарын чанарыг сайжруулах хөтөлбөр 1 гэд энэ ингээд нэг 130 сая доллар санагдаж байна. 134-135 сая долларыг бас яг төсвийн дэмжлэг болгоод бодлогын зээл болгоод аваад ашигласан манайх. Энэ нь өөрөө төсвийн алдагдлыг санхүүжүүлэхэд зориулагдсан. За төсвийн одоо түргэн төлбөр тооцоо түргэн гээхэд одоо хэрэгцээтэй ийм л зээллэг байсан. Тэрүүгээ 1 гэд нэрлэлцээ. Азийн хөгжлийн банк тэгж нэрлээд айныгөө 2 гэд нэрлэлчихсэн. Тэгээ тохиролцсон нэрийгээ бид нар бас өөрчилж болохгүй. Энэ бол зүгээр төсөв дээр ирж байгаа. Монгол улсын төсөв төгж байгаа л зүгээр төсвийн дэмжлэг болгож өгч байгаа зээл. Аа, үндсэндээ төсвийн алдагдлыг хаах ийм зээл. Төсөвд бол бас тодорхой мөнгө Улаанбаатар хотын агарын бохирдлыг сайжруулах тус төсөв. Аа, тэр бол угаасаа байгаа. Одоо төсөв алдагд Улаанбаатар хотын 100 гэдэг тавьсан шүү дээ. Тэ.
байт. Тэг 1.9 их 80 төгрөгийн алдагдaltaа байгаа. Асуулт өгөх шүү. Асуулт асуу. Тэгэхээр гүшүүд хэний төлөө мэдээлвшүүлээ. Тэгэд энэ сенс